За өнөөдөр сая гамбат гишүүний хэлж байгаа үнэлтээ. Өнөөдөр парламентын засгалт Монгол улсын хувьд засгийн газар ологдсон үндсэн өөрчлөлтөөр ологдсон одоо томоохон өөрчлөлтүүд ирэх мэдлүүд байгаа. За энийг засгийн газрыг өнөөдөр сөрөг хүчин цөөнхийн өнөөдөр хяналтаа тавих энэ үүргийн дагуу өнөөдөр Монгол улсын ерөнхий сайдыг өөрийнх нь засгийн газрын одоо гишүүдтэйгээ хүрэлцэн ирж өнөөдөр тодорхой асуултуудаар асуултанд хариулж бас хийх ажлаа тайлгнах ийм л одоо их ологцсон ирэхээр бид хүсээд нэхэд байгаа юм. Ер нь одоо ингээ хараад байхад олонх маань одоо намын дарга нь ерөнхий сайд болцсон. За энийгээ давамгаал одоо түрмгийлээд магадгүй одоо олонхын бүлэг дээр засгийн газрын үйл ажиллагаанд хяналтаа тавих үг хэлэх эрх нь муу байгаад байгаа муу та гэж харагдаж байгаа. Ер нь засгийн газрын үнэхээр одоо бас үйл ажиллагаанд сахлах дэг батын асуудал дээр бас нилээдгүй ажлууд харагдаад байна. Үнэхээр бас энэ дээр цөөнх энэ дээр бид нар үгээ хэлж та бүхний бас үйл ажиллагаанд шахалт үзүүлэх үндсэн үүрэгтэй. Зөв нэг жишээ хэлье. Одоо зам тээврийн дэд сайд энэ засгийн газрын бүтэн сар Сүхбаатарын аймаг суугаад тухайн төргөөр сонгогдсон улсын хурлын гишүүдийн эрх үүргийг чадамжгүйгээр парламентын гишүүдийн одоо үйл ажиллагааг тайлбарлаад ингээд бүтэн сар явсан. Уг нь одоо зам тээврийн сайд зам тээврийн яамд тэр дарахны зам олон л асуудлууд байгаа юм шиг байлаа. За дээрэс нь нутгийн зам гээд хөтөлбөрийн асуудлыг захийн засгийн газрын гишүүн төрийн нарийн дэд сайдууд ингээд зарлаад амлаад ингээд яваад байх юм. Аймгийн төвийн сумдуудыг бүгдийг нь холгоно гээд уг нь одоо Монгол улсын парламентын засаглалын одоо үндсэн үүрэг бол засгийн газар улсын хурлаар энэ хөтөлбөрүүдэ батлуулаад санхүүжилт мөнгөө тавиулаад ингээд явдаг ийм журамтай байхаа гэж бодож байна. За хөхрийн хийн тухай сая бид хэлүүлээ маргаад байна л да. Энд дээр ирсэн та бүхний танилцуулган дээр 2020 оны 1-3 дугаар сарын хөвөрлөхийн дундаж агуулмжийг 2015-16 онтой харьцуулахад 22%, 2016-17 онтой харьцуулахад 48%, 2017-18 онтой харьцуулахад 97%, 2018-2019 оны мөн үедээ харьцуулахад 85% тус тус их байна гэдэг. Энэ одоо та бүхний одоо бидэнд өгсөн мэдээлэлдэр байна. Тэгэхээр хөхрийн хий гэж юу юм бэ гэж. Хөхрийн хий бол өнгөгүй, өвөрмөц, хурц үнэртэй, зочромтой хий бөгөөд нүүрсний шатал, тээврийн хэрэгсний хаягт лутанаас үүсдэгэ гэж заагаад өгсөн. За хөхрийн хий хүний бид яаж нөлөөлдөг юм бэ гэж. Хөхрийн хий бол архаг нөлөө амьсгалын одоо замын өвчнөний тохиолдлыг ихсгэх, уушгины одоо хамгаалах механизмыг бууруулах, зүрх судасны архаг өвчнийг сэдрээдэг, цаашлаад үхэл төрөгдөг гэх юм. Ингээд заагаад өгсөн. Тэгэхээр үнэхээр бас одоо утааны харагдах байдал үнэхээр бас одоо ард түмэн бүгдээрээ харж байгаа, сайжирч байгаа. Бас үнэхээр харанхуулж ирсэн бол одоо бас гэрэл гэгээтэй ийм одоо харанхуй шин бидний одоо өгдөг бас. Гэхдээ энэ хөхрийн хийн одоо агууламж ихснээрээ хүний амь насанд хүрээд байгаа гэдэг та бүхэн бүгдээрээ бид нар хэлүүлдэггүй мэдж байгаа. Ийм учраас энэ асуудлыг ямар нэгэн байдлаар одоо хэрэглээний буруунаас бишээ. Энэ хөхрийн хий ихснээс болоод хүний амь нас эрсдэд байгаамаа гэдгийг бас та бүхэн ард түмэн тайлбарлал өгчүүл. Тэгээд тэр нөхөн олгорын бас ахуй тавиад өг. Үнэхээр энэ болсон үйлдэлээс болсон үйлдэл болсон
За. Хэр болох. За, Содотер сайд асуултанд хариулна. 82. Хөхрөлөг хий ер нь гол гол азотын давхар эсэл хүлцлийн агуулмж гэл бүгдийн л PM2.5, PM10 гэх тоо сонцрын бүхэл зүйлүүд үүсэж байгаа л да. Ер нь бол байх стандартын төвшин түрүүн манай нийслэл мэрэгжлийн хэлтэй хэллээ. Байх стандартын төвшин тодорхой зүйлүүд нь байгаа. Бид нар энийг энэ төвчнийхээ юу 3 улсад явж шинжилүүлсэн. Одоо ч энэ дэжийн ав шинжилж байгаа. Аа бүх юм бол бүр төг сайхан бол болоог байгаа шүү дээ. Ганий болон чи юу мэдэндээ хийм хийцэг жоохон гадарлан та. Чи бид нар хамт сурч байгаа хүмүүс. Тэгэхээр одоо эн чинь бол хөө бүгд сайхан болоогүй учраас өмнөдөг харьцуулах юм бол сайжирч чадах. А гэхдээ бид нар энэ бол төгс шийдэл биш. Мэдээж орон сууцнд оруулаад эрчим хүчээр цахилгаанаар шийдвэрлээд хийгэр шийдвэрлсний дараа энэ бүх асуудал дууснаа. Бүх асуудал дуусна. Тэр хүртэл энэ 220 мянга энэ 30 жилийн хугацаанд аль алин засгийн эрх барьж байхдаа болгоцсон энэ бантан энэ гамшигын нөхцөл байдлаас чинь одоо авч харах жил явж байгаа шүү дээ. Ян зүрийн саналуд их гардгийн. Ухаантай мэрэгүүн ханта хүмүүсийн санал их гарна. Тэгвэл яг нүдэн тарагдаад үнэхээр иргэдийн амьдралд нөлөөлөх үз үнэхээр энэ орчны бохирдол, агаар орчны бохирдолд нөлөөлөх үз хэмжээнд ингээд ярих юм бол энэ асуудлыг чинь бол ямар ч хэсэн би том агц гарцсан гэж бодоод байгаа. Том агц гарцсан. Одоо энийг харин цааш нь бид төгөлдөршүүлэх чиглэл рүү яаж явах вэ гэж. Хоёрдоорт бол энэ машины юунаас гол наадах чинь гардаг. Хөрлөг бас тийм ээ. Машины утаанаас. Өнөөдөр автомашин нийслэлд ямар байна? Ямар төгжрэлтэй байна? Эдгээр чинь бүгд асаалттай л зам дээр сухаж шүү дээ. Энэ бас л 30 жилийн бид нарын бий болгоцсон бас л нэг гамшиг. Чиний миний бий болгосон гэсэн зүйл байхгүй. Бас л шийдвэрлэх ёстой асуудал. Тийм учраас энэс гадна хөрсний бохирдол гэж юм байна. Одоо энэ төвийн айлууд бол багы гашаанд жорлоо харахгүй хөрсний бохирдол нь бол хитэрсэн шүү дээ. Хэдэн 10 жилээр нь болоод. Тэр энэ олон жил энэ хоригдлогдсон асуудлуудыг чинь нэг талаас нь гаргаад шийдлийг гаргаад нэг талаас нь зүв болгоод урдлынхтайгаа харьцуулах юм бол 40-50% сайжруулаад ингээл явж байгаа үйл явц шүү дээ. А зүгээр яг хөө мэдээж бич цөөнх байсан шүмжлэх гэж байгаа бол бас юм олджил таараа. Тэр бол ойлгож байна. А зүгээр яг хөхөрлөг хий юм уу энэ юнес болоод энэ агарт ихсэнс болоод хүнхэд ээ нү гэдэг бол дүнэлт гараагүй. А гэртээ угаартаад юм уу байшндаа угаартсан тохиолдол бид зүрх хэл. Сүүлийн 10 жил 180 гарсан. Энэ он гарсанаас хойш ихс гарсан. Ян зүрийн шалтгаанд. Тэр шалтгаанууд нь одоо цагдаагийн байгууллагаар тийм ээ тодорхой дуудлага өгөөд шалгагдаж байгаа. Зарим нь яндангаа аваад бүтээсэн тохиолдол байна. Зарим нь агаар мэдгч дугарна шүү дээ. Тэр агаар мэдгчийг дугарж яхад нь очиж салгаж байгаа унтаад өгсөн тохиолдол байна. Ян зүрийн тохиолдлууд байна. Чи 220 мянган айл хэдэн мянган хүн байгаа учраас ян зүрийн одоо мэдээ мэдээлэлтэй мэдлэг боловсралтай байгаа учраас ян зүрийн зүйл байна аа. Хүн тийм учраас бид нар энд аян явуулж за өнгөрсөн одоо 7-оноос эхлүүлээд онцгой байдлын газар, цагдаагийн байгууллага, за нийслэлийн мэрэгжлийн хяналтын байгууллагын бүх албаа хаагчаад энэ дүүрэг нийслэлд ажиллаж байгаа төрийн албаа хаагчдыг бүгдийнд ажиллаад 14 хоногийн хугацаанд байд аян явуулж байна. Айл бүрээр оруулж 220 мянган айл бүрээр оруулж байгаа. Нөгөө угаараа юу ч ажиллаж ийн үгүй юу? Нөгөө мэдээ мэдээл авсан байна уугүй юу? Яндангаа хөөсөн байна уугүй юу? Түлш очиж ийн үгүй юу? Гашаанда өнжмөл нүрстэй байна уугүй юу? Энд тэндээс нүрс хулгайгаар оруулж ирж ийн үгүй юу? 24 цагийн юм харуул хяналт гаргаж ингэж ажиллаж байгаа юм. Тийм учраас энэ төр чинь банкны хяналт тавьж ажиллахгүй бол энэ олон хүмүүсийн олон өрхийн олон асуудал шийдэгдэж байгаа учраас бас алдаа тутагтал гарчих гисэн ийм зүйлүүд байгаа маа. Яг шууд агаард гарснаас болоод агаард одоо энэ юу байснаас бодох юм бол урд жилүүдийн одоо урдлын 10 жилийн одоо олон 20 жилийн үетэй харьцуулахад бол тэрнээс болоод үхээд байгаа шууд зүйл байхгүй шүү дээ. Чи бол бас Гамбаатар гэдрээд л жоохон хийм гадарлах юм байна да. Ганиг юм. Тэгэхээр энийг жоохон багцаатай энэ бол минь ярих хэрэгтэй. Хиймийн өөрөөр хиймэр төгссөн хүн жоохон гадарлах бах гэж бодож байна. А ер нь бол бид нарын бас нэг байгаа зүйл бол мэдээж ажил хариуцаад явж байгаа хүний хувьд бол энэ агарын чанарын энэ үзүүлэлтүүдийг байн хянах хэрэгтэй. Тэрнтэй санал нэг байгаа. Хянах хэрэгтэй. Тэр агарын чанарын үзүүлэлтүүдийн хяналттай уялдуулаад хэдүүлээр энийг манай стандартаас даваа явчиж гэнэ үү? Хүний эрүүл мэндэд яаж нөлөөлж гэнэ гэдэг дээр бол манай мэрэгжлийн байгууллагууд байн хяналтаа хийж ингэж тэр дүн үг харьцуулж ингэж судалж байгаа гэдэг бас хэлье.
За одоо ихэнх гүшүүн Жамбын Батсүр асуулт асуу. За асуулт асууж үг хэлнэ. За баярлалаа.